За сэмцэн үү? А энэ удаа ингээд зэрэг бид нэр зэрэглэлт дараалал гэдгийг үзэж байна. За тэгээд өмнөх жил дээр бид нэр quick sort үзсэн байгаа. Тэрний өмнөх дээр merge sort үзсэн. Тэгээд та бүхэн даалгавраа сайн хийж байгаа гэдэг найдаж байна. Тэгээд асуух юм гарвал Teams дээр надтай өрүүлж холбогдоод сууж болно. Амуу. Мэйлэр бас гарч болно. Тэгээ та бүхэн ирүүл сайн сайхан байгаа гэж байна. За. За энэ удаагийн лекцээр бид нэр зэрэглэлт дараалал яг ямар ямар үйлдэлүүдтэй юм гэдгийг харах болно. Тэгээ хоёртын хийв бүтц. Тэгээд хийв бүтцийг яаж ашиглаж тоо эрэмбэлж болох вэ те? Тэр нь ямар хугацааны үзүүлэлтээр тоо эрэмбэлэх вэ гэдэг зүйлүүдийг харцгаая. За бид нэр өмнө нь stack бүтцийг үзсэн. Stack бүтц бол төгсгөлт нь оруулаад төгсгөлөөс гаргах ийм хоёр үйлдэлтэй байсан. За хэрэгжүүлэхдээ бид нэр холбоос дарааллыг ашиглаж, чагсаалтыг ашиглаж болно. Эсвэл хүснэгтэйг ашиглаж болно тий. Дараад нь дараалл бүтцийг үзсэн. Дараалл маань EQDQ гэдэг хоёр үйлдэлтэй. EQ нь болохоор төгсгөлт нь оруулна. DQ нь болохоор зэрэг эхнээс нь гаргана. За зэрэглэлт дараалл хийдэг бүтцэн. Энэ бол оруулах үйлдэлтэй. Тэгээ хамгийн их элементийг гаргах үйлдэлтэй байх нэ. Энийг хоёртын хийв гэж хэрэгжүүлдэг байгаа. За. Тэгээд Fred Brooks гэдэг хүн юу гэж хэлсэн бэ гэхээр зэрэг тэгээ magical name март гэдэг номондо надад кодо харуул. Тэгээд үгдлийн бүтцээ нуух юм бол би бодлосон хэвээрээ байх болно. Харин над үгдлийн бүтцээ харуулаад харуулбал код шинийг чухал биш байна гэсэн юм ишлэлийг хэлсэн байна. За тэгэхээр ямар нэгэн програмд бол үгдлийн бүтцүүдийг хэрэглэх нь бол гарцаагүй. Тэгээд зэрэглэлт дараал гэдэг маань Яг энэ байгаашлаа юм үгдлийг цуглуулдаг юм бүтцээ collection гэж байна. Бүлэг элементүүдийг хадгалдаг юм бүтцийг ерөөхдөө collection гэдэг ба юм бүтц. Тэгээд ямар элементийг гаргадаг ихэр зэрэг stack бол хамгийн төгсгөл орсныг нь хамгийн сүлт тий орсныг нь гаргадаг. Харин дараалл бол хамгийн ихэнд орсныг нь гаргадаг. За ханас чамаагүй гаргадаг дараалл бол ханас чамаагүй л гаргана гэсэн үг тий. Харин зэрэглэлт дараалл гэдэг нь хамгийн томыг нь гаргадаг ба. Эсвэл энийг бас өөрчлөөд хамгийн жижигийг гаргадаг болгосон ч болно. Тэгээд за insert remove max гэдэг хоёр үйлдэлтэй бай гэж үзье. Тэгвэл бид нэр p гэдэг элементийг оруулла, q оруулла, e оруулла тий. Тэгвэл хамгийн ихийг нь гарга гэвэл цаанаалгын дараалал q хамгийн их учраас зэрэг энэ гурвын орсон гурван элементээс q хамгийн их учраас зэрэг q гарна гэсэн үг. Дараад нь x a m гэдэг элементүүдийг оруулахад өмнө нь орсон 5 элементээс тэ q гарцаа. Өмнө нь орсон 5 элементэд дундаас хамгийн их нь x байна гэсэн. За дараад нь p l e гэдэг 3 элементийг оруулах юм бол хамгийн их нь p гээд гарна гэсэн. За
C++ хэлн дээр куб бүтц бэлэн байж байгааг зэрэгт дараал бүтц. За энийг бид нэр яаж хэрэгжүүлж болохгүй хэр зэрэг C++ хэлний Q гэдэг санг ашиглаад тий. За ингээд int төрөл хадгалах зэрэгт дараал pico гэдэг зэрэгт дараалыг зарласны дараа нэр push гэдэг тоонод оруулаад ээж болох нэ. За тэгээд top гэдгээр хамгийн одоо дээр байгаа элементийг харж болно. За тэгээд pq pop гэд гаргаж болно. Тэгээд pq top гэд харъя те. За юм. За тэгээд энийг ажиллуулсан гот оруулсан дөрөв элементээс хамгийн их 8 байсан. Тэгээд 8-ыг гаргаад хамгийн их гингүүд 5 гэж байна тий. За C++ ийм бэлэн зэрэгт дараалл бол байдаг байна нэ. За Java-д мөн бас байгаа. Max PQ гэж байна тий. А ер нь хийх програмчлалуудын санд ер нь зэрэгэл дараал collection бүтцүүд ерөнхийдөө байж байгаа. За тэгээд зэрэгэл дараалын хэрэглээ нь бол маш өргөн хэрэглээтэй. За энэ чигсааж битсэн байна. А ер нь ямар тохиолдолд хэрэглэгддэг вэ гэхээр зэрэг ингээд ямар нэгэн урсч орж ирж байгаа одоо хүүхдлүүдээс те хамгийн чухал гэснийг нь хамгийн хэрэгтэйнүүдийн төрүүлж боловсруулагч байт юм уу? Иймэрхүү тохиолдлууд тийм хэвчлэн байн хэрэглэгдчихэдэг баа. За чин орж ирж байгаа те урсч орж ирж байгаа эн ото итцүүл байхад хамгийн том эм ширхгийг нь сонгож авъя те. Тэнд удаас эн ширхэг өгдлөөс хамгийн том утгатай эмийг сонгож авъя тийм үү. Тэгвэл энэ дээр зэрэгт орол хэрэглэлт нь яаж хэрэглэв? Жишээ нь одоо хурамч гүйлгийг шалгахч байт юм те. Хамгийн одоо өндөр магадлалтай хэдэн гүйлгэнүүдийг цуглуулж авах гэдэг юм үү те. Эсвэл тиймэрхүү зүйлүүдийг ангилахад хэрэгтэй хамгийн шижигтэй бичвэрэмтүүдийг олж илрүүлэгч гэдэг юм үү те. Хөвчлийн N-ийн том орж ирэх N том байх учраас N-ийг бүгднгэн санхуд хадгалах боломжгүй. А тэгэхээр зэрэг яг тэнд удаас эмшгийг шүүж авах жишээ нь хэрэглэж болж гинэ. За энэ дээр жишээ харуулсан байна. За энэ дээр одоо хамгийн багыг нь гаргах зэрэгэл дарааллыг хадгалах үүсгэж байна тий. А тэнгүүтэй дараагийн элементийг уншиж байна. Дараагийн элемент нь байхад тий. Тэгээ дараагийн элементийг уншиж авлаа. Тэгээд энэ элементээс одоо transaction гүйлгээг үүсгэж байна гэсэн үг. Гүйлгээ гэдэг объектийг тэгээ тухайн гүйлгээгээ зэрэгэл дараал руу оруулчихна. А хэрвээ зэрэгэл дарааллынхаа хэмжээ маань ms их болох юм бол тий. ms их болох юм бол хамгийн багыг нь strat байна гэсэн үг. А тэгээ энэ while тоглолт дуусахад хамгийн багууд хэрэггүй багуудаа эмэс хэтэрсэн багуудын устгаад байгаа юм чинь while тоглолт дуусаад хамгийн их эмийг зэрэгэл дараалал
хамгийн их одоо утгатай тий. Ийм шиг гүйлгээг зэрэгт араас маань хадгалах болно гэсэн үг. За тэгвэл хамгийн их ийм одоо ид зүйлийг орж ирсэн энэ шиг үгдлөөс яаж ялгаж авах вэ гэхээр зэрэг за мэдээж бид нарыг ирэм бэлчиж болно. А энэ маань энэ шиг элементүүдийн бүгдийн санахууд хадгалсан байхыг шаардахна. Энэ шиг элементүүд орж ирж байгаа энэ шиг элементүүдийн бүгдийг хадгалаад санахууд хадгалаад тэгээ ирэм бэлсний дараа бид нар ийм хамгийн их ийм шиг үгдлийн тэнцвэрийг салгаж авч чадна гэсэн үг. За зүгээр энгийн зэрэгэлт дарааллыг хэрэгжүүлээ те. Энгийн зэрэгэлт дараалл гэдэг нь хүснэгтэндээ бүх хүснэгтэндээ тухай элементүүдийг хадгалж явсаар баад хамгийн багыг нь хайж болоо гаргадаг бай гэж үзье л да. Тэгвэл мэдээж хадгалахад бол ийм шиг санахгүй хэрэгтэй. Хамгийн багыг нь хайж болоо зөв жишг байдлаар хайж болох юм бол ийм шиг үйлдэл зарцуулна гэсэн үг. Ийм шиг үйлдэл ийм шиг үйлдэл зарцуулна. Хүсэгтэнд ийм шиг элемент байгаа учраас зэрэг тэгээ нийтдээ ийм шиг тоо орж ирэх учраас зэрэг оруулахад бол ийм хугацаа зарцуулах нь энийг өвчлөх нь юм. Харин хоёртын хип ашиглах юм бол те хоёртын хип ашиглах юм бол ийм хугацаагаар бид нэр оруулах үйлдэл одоо энэ үйлсийг хийх энэ бодлогыг бодох боломжтой гэсэн үг. Хамгийн их ийм үйлдлийг ялгаж авахад ийм хугацаагаар хийх боломжтой гэсэн үг. Тэгээд санхуу маань ийм санхуу ашигласна гэсэн үг. Энэ яагаад вэ гэхээр зэрэг за энэ давтал wild давтал бол ийм шиг элемент уушгочоос зэрэг энэ удаа хийхтэн. Харин энэ insert болон delete үйлслүүд маань log m-ээр ажиллаж явах хэвээр. Хоёр сүртэй логаритм m-ээр ажиллаж явах хэвээр. Тэгжиж ийм үзүүлэлт гарч ирнэ гэсэн үг. За. За энэ чинь хоёр энгийн зэрэгэлт дарааллыг хэрэгжүүлэх аргыг харуулсан байна те. Энд бол зөвхөр ирэмлэгдэг үхсэгтийг ашиглах гэж оролдсон байна. Дараалл үхсэгт ямар нэгэн дараалл байхгүй үхсэгт. За P орж ирлээ. Q орж ирэнгүүтэнд хүсгэлт нь л зөвхөр хийгээд ин E орж ирэнгүүт ингэ хийчих. Тэнгүүд хамгийн ихийг нь гаргая гингүүд хамгийн их элементийг хааж болоод үсгтээсээ тэгэхээр күг хааж болоод тэгэд хоошх тоонуудыг нэг нэг байрлал урагшлуулна гэсэн үг. Энэ маань тоог хааж болоход n үйл зарцуулна тэ. Тэгээс n хүртэлх үсгээр гүйж амжаа хамгийн ихийг хааж болоход n үйл зарцуулна. Үсгэнд m шиг элемент байгаа бол n эм үс зарцуулна гэсэн үг. Тэгээд нэг нэг элемент хааж болсны дараа хоош тэрнээс хоош элементүүдийг нэг нэг байрлал урагшлуулна гэдэг маань ихэд эм үс зарцуулна гэсэн үг. Тэгээд хоёр эмэр хийнэ гэсэн үг тийм. За энд кьюб гаргалаа тэр хүсэгт маань ийм болно. Хүсэгт маань ийм болоод x оруулангууд ийм болох нь аг оруулангууд юм болно. Эмиг оруулангууд юм болно. Х гарга гэвэл x гараад хүсэгт маань юм болно. За гих мэтлээ. Харин энэ болохоор зэрэг хүсэгтэндээ оруулахдаа эренбэлж оруулж байгаа. За тэгэхээр p дагаараа эренбэлтсэн. Q-г оруулахад бол q бол яг ийм байна гэсэн үг. Бого манай insertion sort-ийг яг зүг байранд оруулах арга байж болно шүү дээ тий. За p-г эренбэлчлээ. Тэгээд хоноос нь шалгах ийг оруулангууд хоноос нь шалгаж авсараад ийг үл энэ байрлалд орж байна.
тий эндээс куб гарангууд хамгийн хоноос нь гарах чинь тий. Тэгээ IP үлт нь за X орнгууд хоноос нь шалгаад энд оруулж гээ. A орнгууд хоноос нь шалгаж ялсараад энд орно тий. А гих мэтчлэн ингээд оруулаад байдаг. Үлүүд хийж болох нэ. Харин энэ үлүүд маань за яа нөгөө ихний ямар нэгэн дараалх үүсгэлтэй ажилтнууд оруулахтаа зөвхөн үүсгэлт нь оруулж учраас зэрэг тогтмол санах уу? А тогтмол зөвхөн ганцхан үйлсээр хийх боломжтой. А харин хамгийн ихийг нь устгах үйлдэл маань n шиг элемент орж ирэх юм бол n үйлс хийнэ гэсэн үүсгэлтнээс тгээс n үүсэлт автах хэрэгтэй шүү дээ, тэ. Тэгэхээр n үйлс хийнэ гэсэн үг. За хамгийн ихийг нь олох бол n энээр олж таржаа тий. Харин ирэмбтэй хүснэгт маань оруулахтаа энэ үйл хийж байгаа. Яа тэгвэл төгсгөлөөс нахуулаад яг тохиромжтой байрлалын хайжлууд оруулна гэдэг нь энэ үйл. Харин хамгийн ихийг нь гарах үйлс маань хамгийн их нь хойноо говч зэрэг шууд гарахч болно. Тэ хамгийн ихийг нь хайж болох юм ч гэсэндэ нэг үйлсээр хийж болно гэсэн үг. За тэгээ бидний зорилго бол одоо оруулах таш логинэр оруулдаг, гарах таш логинэр гаргадаг. Хамгийн ихийг нь олох таш логинэр олж болохоор ийм бүтцээ гэж хэлж болно. За тэгээд яг энэ асуудлыг яг бидний зорилгын юм аа хариулт маань одоо яг хагас ирэмлэгдсэн хүснэгтийг ашиглах байгаа. За энэ хагас ирэмлэгдсэн хүснэгт маань яг ямар бүтцтэй вэ гэдгийг бүгдээрээ харъя. Энийг хагас ирэмлэгдсэн хүснэгтийг бид нар юугаар үүсгэж болох вэ гэхээр зэрэг бүтэн хоёртын модоор үүсгэж болно. За бид нар бүтэн хоёртын мод гэдэг сэдвийг аль хэзээ үүсгэсэн баа. А энэ бол бүтэн хоёртын мод гэдэг маань хамгийн доод түвшингөөс бусад түвшин яг бүгд тэнцвэртэй бүрэн дүүрэн байна гэсэн. Хамгийн доод түвшин л юм дутуу байж болно. А бас юу гжилж болохгүй ихэр зэрэг нөгөө зүүнээсээ баруун руу дүүрдэг мод одоо шүү дээ. Хоёртын модыг хэлж байгаа. За энэ бол 16 элемент агуулах 16 тэ орой агуулах дөрвөн өндөртэй мод байна. За тэгээ хоёртын модны өндөр нь бол хоёр сүртэй логаритм n гэж үздэг тийм. Яагаад гэвэл өндөр нь хоёртын зэргээр өсч явж байгаа учраас зэрэг хоёр сүртэй n-с лог хоёр сүртэй логаритм авч иж өндрийг нь гаргаж ирнэ гэсэн үг. За энэ бол байгальд ирэх хоёртын мод байна. Хоёртын бүтэн мод тийм. За зургийг нь харангууд хүчир болгоно ингээ хоёр салаалцсан байгаа. За хоёртын бүтэн модыг яаж төсөлж болох вэ гэхээр зэрэг за бид нэр өмнө харсан байгаа. А үсгийнхаа индексийг нэгээс эхлүүлж дээ. А тэгвэл одоо элементүүд маань нэг иймэрхүү байдлаар хадгалагдана гэсэн үгсэгтэнд t нөрөө байна гэсэн үг тий. Үндс модны үндс байна гэсэн үг. Тэрний хоёр хүүхдээ s-аар s-ийн хоёр хүүхдөөр зэрэг p r-ийн хоёр хүүхдөөр o r o e а энэ хоёр хүүхдийн хэрчлэл ингэж явна гэсэн үг. За тэгээд хоёртын модоор зурсан төрөл юм бол ийм байна гэсэн. За тэгээд хип
хоёртын хий бүтс маань хоёртын муучиг ингэж хоёртын бүтэн муудаар ингэж төсөлдөө зогсохгүй эцгийн утга нь хүүхдүүдийн утгаасаа баг биш байна гэж байгаа. Баг биш. Тэр эцэг маань үргэлж хүүхдүүдийнхээ утгаас их буюу тэнцүү байх хэвээр. За энэ дээр бид нэг нэг харжуулж байна те. Жишээ нь T гэдэг бол SR2-оос их байгаа. S гэдэг бол PN2-оос их байна те. P гэдэг бол энэ хоёроос их, энэ хоёроос их, энэ хоёроос их гэхээр маань ийм хагас ирэмлэгдсэн юм ус нэгтийг үүсгэх нэ гэсэн үг. За тэгэхээр энэ яг ямар шин хоёртын хип маань яг ямар шин чанартай гэхээр зэрэг хүсэгтээ яг хамгийн ихний индекс буюу нэгдэх индекс дээр хамгийн том элемент нь байж таарна гэсэн үг. Яагаад гэвэл хүүхэд нь эцгийн хүүхдээсээ бага биш байна гэхээр зэрэг эцгийн хамгийн том утгыг хадгалаад явна гэсэн үг. Тэгэхээр зэрэг модны үндс дээр хамгийн их байна гэсэн үг. За. Тийм учраас зэрэг эцэг нь хамгийн ихийг хадгалсан. Тэгээд жишээ нь К дугаартай мод байлаа гэж бодоход тэрний эцгийг нь зүгээр К-г бол 2 гээд олцуулж дээ. А тэгээд К дугаартай оройны зүүн хүүхдийг нь 2К-г олцуулж дээ. 2К-ийг нэг нэг олцуулж дээ. За иймэрхүү дүрслэлээ гэсэн. А тэгээд дүгэл оруулах үйлдэл хоёртын одоо хоёртын хийпэнд оруулах үйлдэл яаж явагдах вэ гэхээр зэрэг за одоо аль хэдийн ийм хоёртын хийп үүсцэн байлаа гэж үзье л та тий. Оройнууд нь оройотхууд нь хүүхдүүдээсээ их байх ийм хийп хоёртын хийп үүсцэн. А тийм хүсэгтэндээ бол ингээд хадгалагдсан байна гэж үзье. А тэгвэл энэ дээр шинэ элемент нэмэх юм бол яг яаж ажиллах вэ гэхээр харъя. За S-ийг нэмлээ. А тэгвэл S-ийг нэмэхдээ хамгийн төгсгөлд нь оруулна гэсэн хүсэгтийн хамгийн төгсгөл. А гэхдээ хамгийн төгсгөлд оруулснаар зэрэг энэ маань хипийн бүтцийг алдагдуулж байна гэсэн үг. Яагаад гэвэл одоо ааш маань өөрөө хүүхдээс их байж чадхаа болчихо. А тийм учраас зэрэг хамгийн сүлд оруулчаад хамгийн сүлд оруулсан элементээ эцэгтэн чиж үснэ гэсэн үг. А тэгээ эцгээсээ их байх юм бол бид нар байрыг солих хэвээр. За их учраас байрыг солиж ийн энд их учраас зэрэг байрыг солиж ийн. А харин тийгээс их биш учраас зэрэг эндээ орж ийн оо гэсэн. Харин гаргах та гаргахта яаж гарахгүй хэр зэрэг за ийм бүтэц байла хамгийн их элемент нь T. Энэ хамгийн их элементээ гаргахта хамгийн төгсөл байгаа элементийг нь энэ өрөөнд байрлал тавьчих тавьчна гэсэн үг. За энэ хэрэг их зэрэг хип бүтц маань алдагдана гэсэн үг. Яагаад гэвэл ааш маань одоо хоёр хүүхдээс их биш болчих жоо гэсэн үгтэй. За T хамгийн төгсөлд байгаа юм чинь шууд үсгтэйгээ хэмжээг нэгээр багасган гут энэ хамгийн сүүлийн тоо маань байхгүй болно гэсэн үг. За ингэсний дараа ашига хоёр хүүхдтэй гэж ч үзээд хоёр хүүхдийнх нь аль ихтэй нь байрыг солино гэсэн үг. Хоёр хүүхдийн аль ихээс нь орой утга маань бага байх юм бол тэрнтэй нь байрыг солино гэсэн үг. Тэгэхээр S-тэй байрыг солигч байна. P-тэй байр солигдлоо. За ямар ч хүү байдлаар
За ахиад эсийгээ гаргалаа гэж үзвэл чи өөрөө тэр ирлээ аль ихтэн солилоо аль ихтэн солилоо иймэрхүү зарчмаар явна гэсэн үг. За шинэ элемент оруулах юм бол эс гэдэг шинэ элемент оруулах юм бол иймэрхүү байна гэсэн үг. За оруулах гарах хүлүүд нэмэрхүү байдалтай явагдаж байна. За тэгвэл за тэгвэл оруулах үйлдэлийг оруулах үйл нь маань яаж өгч нэг хэрэг төгсгөлтөнд нэг өөрөө оруулаад тэргээ дээш нь хөөргөж одоо сим хэрэг сэлж гаргана гэсэн үг шүү дээ, тийм дээшээ хөвүүлж гаргана гэсэн. Харин хамгийн ихийг нь гаргахдаа төгсгөл байгаа элементтэй солиод тэгээ доош нь живүүлнэ гэсэн. Орой дээр байгаа утгаа доош нь суулгана гэсэн үг, тийм зөв байрлал нь иймэрхүү байх нэ. За тэгэхээр promotion гэхээр дээш нь дэвшүүлэх гэхээр юу гэсэн үг вэ гэхээр зэрэг ямар нэгэн түлхүүр маань одоо эцгийнхээ утгаас их болоод ирэх юм бол бид нэр дээш нь дэвшүүлэх ёстой гэсэн үг. Жишээ нь stream гэдэг үйлдэл маань зүгээр K гэдэг зангилааны дугаар аваад K гэдэг зангилаанаас эхлүүлээд эцэгтэй нь жишээр аваад K гуугаал 2 гэдэг чи эцэг гэсэн. Эцгийн утгатай жишээр аваад хэрвээ эцгээсээ их байгаадах юм бол эцэгтэйгээ солилно гэсэн үг, exchange хийж гэнэ гэсэн үг солиод тэгээд K эцгийнхаа байрлал руу шилжиж гэнэ гэсэн үг. А энэ маань модны зан үнц хүртэл буюу бас эцгээсээ их байгаад тохиолдолд үргэлжлээ давтагдана гэсэн үг байна. Тэгэхээр одоо дээш нь төгсгөлд нь оруулаад дээш нь шилжүүлэх үйлдэл бол одоо энэ байна. Оруулах үйлдлийн үйлдэлтэй. Тэгэхээр оруулах үйлс маань x утгыг хүлээж аваад яг үсэгт маань n шиг утга авуулж байгаа тохиолдолд яг n дээр төгсгөлд нь x-ээ оноож өгөөд энэ турц амьдлаанаас ахуулаад дээш нь одоо нөгөө хөвөлх үйлдэлээ хийж байна гэсэн үг. Дээш нь явуулж байна гэсэн үг, харьцуултыг хийгээд. За S орж ирлээ. Тэгэхээр ийм хоёрын хип байхад энэ S-ийг төгсгөлд нь оруулаад эцэгтэй жишээд сольж яваад S маань энд хурж ир төгсөж байна гэсэн үг. За тэгвэл хоёртын хипийн доош нь бууруулах гэж үгцэн үг ихээр зэрэг манай синк үйлдэл байна. К гэдэг бас зангилаас эхэлж явагдана. Жишээ нь H энд байгаа H хоёр хүүхдээ аль нэгээс нь одоо бага болчихлоо шүү дээ, тэ. Тэгвэл бид нарын доош нь буулах үйлдэл хийх ёстой. Энийг яаж хийх вэ гэхээр зэрэг К зангилаагаа онгодоо. Тэ. Хүүхдтэй байгаад байгаа тохиолдолд К маань хүүхдтэй байх ёстой юнит руу. Тэгээд хоёр хүүхдийнхээ аль хийг олж ийн энд. Аль хийг олж ийн. Тэгээд манас баран хүүхдтэй байх хэрэгтэй гэдэг нүгээр нь шалгаж чинь тий. А тэгээд KJ-ийн утга K дээр байгаа утга нь J дээр байгаа утгаас бага болж таарах юм бол exchange хийнэ гэсэн үг. Харин бага биш хэм бол break хийгээд зогсоож гинэ гэсэн үг. За энэ дээр A-ийг хоёр хүүхдтэй харьцуулаад S нь их учраас зэрэг S-тэй жишүүзээд бага учраас зэрэг S-тэй байрыг солилоод H маань энд ирнэ гэсэн үг. Тэгээд энгийн хоёр хүүхдийн N их учраас зэрэг N-тэй жишээ бага учраас байрын солиод H энд хүрч ирээд N-ийг ирнэ гэсэн үг. За хамгийн ихийг нь
гаргахдаа саний живүүлэх хүлийг ашиглан яаж ашиглах вэ гэхээр зэрэг за хамгийн их утгаа max оноож өглөө. А тэгээд хамгийн сүүлд байгаа утгыг хамгийн ихэнд байгаа утгатаа сольж тавилаа. А тэгээд живүүлэх хүлээ нэг дугаар дээр хийнэ гэсэн. Тэгээд хамгийн сүүлд байгаа утга ч өөрөө байхгүй болно гэсэн үг шүү дээ. За тэгээд T гаргаж ийна гэсэн. А тэгээд аашиг сольж авчираад энэ тавьчихна. Гэснийхэн дараа аашаа доош нь явуулаад зөвхөн байрлал нь авчих нь гэсэн. За тэгвэл 2D хипийн хэрэгжүүлэлт нь бол нэг иймэрхүү байна. Энд дээр хамгийн их агуулж болох элементээр өсгөх. Хамгийн их агуулж болох одоо элементүүдийн тоог аваад те тэрийг хадгалж чадах хүснэгтийг үүсгээд олооч чинь оо гэсэн. За энэ тийг байвал мэдээж хоосон гэсэн үг. Хоосон биш байхгүй гэдгийг шалгаж чинь те. Insert үлт ман дээр гарцсан insert үлт дил максимал сай дээр гарцсан insert үлт swim sync сай дээр гарцсан те. За нөгөө нэг харьцуулж байгаа функцүүд нь Java дээр байна. Exchange бол хоёр элемент үсгэх элементүүдийн хооронд сольж байгаа. За тэгвэл энэ саяны 2D хипийн оруулах үйлдэл нь хоёр суртал алгоритм юм. Гарах үйлдэл нь хоёр суртал алгоритм юм. Хамгийн ихийг нь олохдоо тогтмол нэг гэсэн утгаар хамгийн их утгыг нь олж чадах нэ. За яагаад логаритм нь байгаа бэ гэхээр зэрэг 2D мод үүсгэж байгаа тий. Тэрний өндөр мод log n хоёр суртал логаритм нь байна. А тэгээд оруулах гарах үйлс маань модны өндрийн дагуу зөвхөн харьцуулт хийх учраас зэрэг log n шиг харьцуулт хийгдээд дуусч байгаа. Тахнэ. За тэгвэл нэг юм асуулт асууя. Энэ хоёртын хипс дурын аль нэг элементийг хип бүтцийг алдагдуулахгүйгээр гаргах хэрэгтэй болээ. Гаргая гэж үзье. Тэгээ бид нэр хамгийн оройд ир байгаа элементийг гаргахыг харсан. Тэгвэл дурын элементийг гаргая гэж үзье л да. Тэгвэл яаж гаргах вэ? За. Тэгвэл яаж гаргаж болох вэ гэхээр зэрэг дурын R индекс байлаа гэж үзье. Нэгээс n-ийн хооронд те. Тэгвэл хамгийн төгсгөл байгаа элементийг R-тгаа солино гэсэн үг. Жишээ нь n-ийг гаргах жил ажилтгаад хамгийн төгсгөл байгаа i-тай сольж тавиад тэгээд энэ хоёр дугаар дээрээ бид нэр доош нь живүүлэх үйлсээ хийнэ гэсэн үг. Маш тарах нэ. Иймэрхүү байдлаар бид нэр гаргаж болно. За тэгээ А энд хүрч ир, R энд хүрч ир, хүсэгтэй хэмжээгээр хорогдно мэтэж. Тэгээ А энэ хоёр хүүхдээ альх нь I-тай солигдно тэгээ. Тэгэхээр А энд хүрч ир, P ч очив. Тэгээ энэ хоёрыг альх нь тэ солигдно гэсэн. Тэгэхээр J-тай солигдоо, J энд хүрч ир, I энд хүрч ир нэ гэсэн. За дараад нь хэрвээ энийг сонгоцсон байлаа шүү дээ. Энтэйг ингээд солиод тавьшнаа гэсэн үг. А энэ хүүхд хүм чин доош харьцуулт хийхгүй гэхдээ хийх бүтц бол алдагдахгүй хээрээ байж гэнэ гэсэн үг шүү дээ. За хоёртын хипийг яаж одоо практикт илүү хурдан ажиллаж болох вэ гэхээр зэрэг хүсэгт рүү хандах тоог нь илүү багасгах үйл хийж болно. Аниг яаж хийх вэ гэхээр зэрэг жишээ нь x-ийг одоо дээш нь тий дээш нь явуулах гэж байгаа бол яаж болох вэ? Зэрэг x-ээ зүгээр нэг хувьсгчд хадгалаад авчин. X-ээ нэг хувьсгчд хадгалж авсны дараа энэ хоёрын заавалчгүй байрыг солихгүйгээр шууд b-гээ ийшээ оноод өгч нө гэсэн.
дараад нь X-ийн хатаас өсөгчтэй L-тэй харьцуулаад байрын солихгүйгээр B доошор шилжсэн учраас зэрэг L-ийг шууд энд оноч болно. За L доошор шилжсэн учраас зэрэг T-г шууд энд оноч болно гэсэн үг. А тэгээд энд Z маань X-с их байгаа учраас зэрэг X-ийг шууд эндээ ононо гэсэн үг болох нь. Энэ маань яг юу ихээр зэрэг хүсэгт рүү ханд хандлтыг багсгаж байгаа. Яаж бол 2 элементийн хооронд солих молох юм хийхгүй шууд оноод оноо явчих чинь учраас зэрэг энэ маань практикт илүү хурдан хэрэгжүүлтийг илүү хурдан болгож өгнө гэсэн үг. А мөн бас доошин живүүлэхтэй те Floyd-ийн bounce гэдэг аргыг хэрэгжүүлж болно. Bounce маань яадаг вэ гэхээр зэрэг зашин F-ийг одоо доош нь зөх байрлалд аваачих чагаа гэж үзье. А тэгвэл F-ийг хаана орох байрлалыг нэлээ олно гэсэн. F маныг хаана орох вэ? Тэр эндээс A B C D E F тэ Заавал энэ доошогоо яг их хэрцэг хамгийн их замаар нь доошлоо л байна гэсэн үг. Хамгийн их замаар нь доошлоо доошлоод хоёр хүүхдийн аль ихээр нь яваад байна гэсэн үг шүү дээ. Аль ихээр нь яваад дээр хүрэдэрлээ. Гэхдээ дээ бол бидний оруулах байрлал биш байна. Тэгмүүд эндээсээ оруулах байрлалаа хаа дээш хайжулоод. За L L A B C D E F хэрэг зэрэг энэ бол орох гээд байна шүү дээ. Энэ байрлалд орох гээд байна. Тэгэхээр F-ийг шууд энд оноогоод өгчнө гэсэн үг. F-ийг шууд энд оноож өгөөд а тэгээд үлдсэн элементүүдийн хувьд бид нэр юу их вэ гэхээр зэрэг элегээ бол нэг нэмэлт хуулцчилж хадгалаад авчих хэрэгтэй. А тэгээд элегээ өөртөө солиод а гоцсон тэр элигээ өөрийн хувьд хадгалж аваад тэгээд элигээ өгийн байрлал тавиад өг өөрийн хувьд хадгалж авна гэсэн үг. А тэгээд өгөө одоо y-тэй солиод y-га нөгөө өөрний хувьсгч хадгалж авна гэсэн үг. Нөгөөний хувьсгч аа тэгээд тэр хадгалсагцсан хувьсгч маань хамгийн сүүлд энэ орой дээр оногдно гэсэн үг. Ерөнхийдөө Википедиаас та нарыг hip sort гэд харангууд энэ дээр bounce та гэд энэ хэрэгжүүлэлт нь байгаа. А ер нь бол a-гийн i гэдэг хувьсгч маань агийн J дээрийг орох хэрэгтэй байлаа гэж үзье. Тэгвэл энэ дээр оноонгуудаа гэхдээ J-г X мэтэж ихлэ хадгалж авна. А тэгээ агийн I-г агийн J дээр оноогод. А тэгээд X-ээ J-гийн ичгтэйгээ солино гэсэн үг. Тэгэхээр X-ийн утга маань J-ийн эцэгт оноогдоод X x нөгөө эцгийнхаа утга оногдно гэсэн. А тэгээ j дээрээ j ха эцгийг оноод өчөөр яг юу болж байгааг хэлцүүлээд x маань элег хадгалж байгаа. F маань энэ элийн байрлал оногдчихно гэсэн. Тэгэхээр x f элег хадгалж байгаа. Тэгээ дараад нь x c эцэгтэй солилцохоор ч зэрэг эцгийн o x хадгалаад l o-гийн байрлал дээр хадгална гэсэн. За дараа нь ичгтэн байрас болохоор одоо O болохоор зэрэг Y-ийн байрлалд хүрчрээд Y болохоор зэрэг X-д оногдно гэсэн.
За дараад нь энд байсан F автоман X оногдоод Y автоман дээр ирээд дуусна гэсэн. За ийм сайжруулалт байж болох нэ. За яг энэ яг давуу тал нь болохоор зэрэг илүү бага харьцуулалт хийж байгаа. А гэхдээ илүү олон солих үйлдэл хийж байна те. За ингэж сайжруулж болох нэ. За солих За дараагийн нэг сайжруулах үйлдэл бол юу гэж болох вэ гэхээр зэрэг D хүүтэй мод байж болно. D хүүтэй мод. Тэгээд эцгийнхэн утга бол хүүхдүүдийнхээ утгаас бага биш байна гэсэн. Тэгэхээр зэрэг нэг иймэрхүү жишээ нь D-н 3 утгатай байл иймэрхүү мод үүснэ гэсэн үг болж тарах юм байна. Тэгэхээр яг ийм модны хувьд бол N шиг орой энэ модон байгаа бол уруулах гарах үйлдэл маань логарифм D болж хувирна гэсэн үг. D суртал логарифм N. Тэгэхээр D-н том бах юм бол энэ бол уруулах гарах үйлдэл маань хамаагүй багасна гэсэн үг. За тэгвэл нэг асуулт сууя. D хүүтэй хипийн хувьд оруулах үйлдэл нь хамгийн муу тохиолдолд хідэн харьцуулалт хийх вэ гэдэг байна. Тэгэхээр оруулах үйлдэл учраас зэрэг зөвхөн дээшээ харьцуулалт хийгдэн явна гэсэн үгтэй. Төгсгөл нь ороод дээшээ харьцуулалт хийх гэсэн. Тэгэхээр би бол би хариултыг сонгож байна. За хоёр дахь асуулт маань болохоор зэрэг D хүүтэй хипийн хувьд гарах үйлс маань хэдийхээр үйлдэл хийх вэ? За энэ дээр бол модны өндөр бол логарифм 2 суртэй D байгаа. Гэхдээ гаргана гэдэг нь төгсгөлийн элементийг хийхэд үндс дээр авчаад тэгээд харьцуулт хийдэг. Тэгэхээр зэрэг хүү болгоны хувьд орой болгоны хувьд нөгөө D шиг хүүгээс нь хийг нь олох хэрэгтэй. Тийм учраас зэрэг гаргахтаа ийм үлээр гаргадаг байх нэ. За ер нь D хүүтэй хипийн хувьд бол оруулах нь юм байна. Гарах нь юм байна. За тий хоёртын хипийн хувьд бол анхаарах зүйл маань болохоор зэрэг за мэдээж хоосон байгаа күүгээс гарах хул алдаа заа нэ. Аль хэдийн дүүрсэн бахад тэгшээр оруулах гэдэг нь бас алдаа заах хэрэгтэй. Харьцуулж байгаа үйлчлээ солонготой. Жишээ нь багыг нь авч исэн бол ихийг нь авдгаар солонгот. Одоо хамгийн ихийг нь дээр нь гарах те. Хамгийн ихийг нь дээр нь гарах үйлдэл хамгийн ихийг нь олд одоо жишээ хүлээ 20 хүсгтээ 2 элементийг жишээ тааш жишээ нь эцгийг нь хүүтэн те. Тэр үйлдэлээ солиодахад хамгийн их нь орой дээрээ гарна. Багыг бол багыг нь одоо дээш нь гарах үйлс хэрэглэх юм бол бид нэр хамгийн баг нь орой дээрээ гарна гэсэн үг. За. Оор үйлүүдтэй бол зөвхөн дурын элементийг нь гаргах гэдэг юм те. Эсвэл
ямар нэг элементийн зэрэглэлийг нь өөрчлөгч гэдэг юм уу тийм ийм хүү үйлс байж болно гэсэн. За тийм энэ Java дээр immutable төрлийг хэрэг одоо хэрэгсэн зүгээр гэдэг санал болгож байна. Яг тэгвэл immutable гэдэг нь манай үүссэн л бол өөрчлөгддөг үг юм байдаг. Java дээр яг тэгвэл бүх хөсгчүүд маань заалтаар дамжигддаг гэхээр хаа нэгэн газар өөрчлөгдөж болно те. Харин бидний зэрэгэл дарааллын хувьд элемент зэрэгэл дараалал руу орсон бол орсны дараа утга нь хаа нэгэн газараас өөрчлөгдчих юм бол асуудал үүсэх шүү дээ. Буруу бол хий бүтсаалт чинь те. Заалтаар дамжуулсан тохиолдол C++-ийн хувьд бид нар C++ дээр хэрэгжүүлж авчирсан учраас энэ бол тийм ч чухал биш. За тэгвэл энэ хий бүтцийг яаж хүсэгтийг эренблэхэд хэрэгжүүлж болох вэ гэдгийг харъя. За энэ сортын нэр нь юу вэ гэж байна. За та бүхэн хараарай. Дээр зэрэгэл дараалал үүсгэсэн байна. Тэгээ хүсэгтий агиа элементийг зэрэг дараалал руу хийгээд тэгээд зэрэг дараалалаасаа хамгийн ихийг нь гаргаж эхэлсэн байна. Хамгийн ихийг нь гаргаад хамгийн их хүсэгтийн төгсгөл хадгалсан байна. Энэ санаг дээр дараагийн ихийг нь энэс нь 2 дээр, дараагийн ихийг нь энэс нь 3 дээр гихмэлчлэн бүгдийг нь хадгалсан байна гэсэн үг. За тэгвэл энэ merge sort, insertion sort мөн үү? Эсвэл merge sort, quick sort уу? Эсвэл аль нь шүү? Мэдээж энэ бол аль нь шүү? Зэрэгэл дараалал хэрэгэлсэн. Энэ бол heap sort байна нэ. За яг энэ ирэмлэх аргын төгөл хугацааны үнэлгээ нь бас шин чанар нь яг юу вэ? Хэр зэрэг за энэ оруулах үйлдэл бол бид нэр зэрэгэл дараалал логин үйлсээр, хойсор дээр логин үйлсээр хийгддэг гэдэг юм бидний. Энэ маань давталтын дотор байгаа учраас зэрэг энд нийтдээ энэ логин шиг үйл хийх нэ. Оролцоогоор. За энд бол гарах үйл маань ахаад хоёр сурдэл логаритмээ давталтан дотор байгаа учраас ихэд n-ийг үржүүлэх нь логаритм байх гэсэн үг. Нийтдээ хамгийн муудаа n-ийг үржүүлэх нь логаритм n харьцуулт хийгдэнэ гэсэн үг. За тэгвэл энэ нь implies мөн үү? Implies хэрэг зэрэг нэмэлтээр логаритм n санах уу? Ашиглах гээд байгаа шүү дээ тийм нэмэлтээр logarithm n-с баг санах уу. За тэгэхээр энэ бол implies биш байгаа яа гэх юм бол а хүсэгт орж ирлээ тэнгүүд хүсэгтийн элемент болгоно гэхэд нэг prerequisite руу нэмэлт санах уу хийгээд байгаа шүү дээ. Энэ маань эн шиг элементүүд бүгдийг хийчих авчих зэрэг эн шиг санахаа хэрэглэнэ гэсэн үг. За step мөн үү? А step бол биш байгаа. Яа гэх юм бол гаргах үйлдэл маань те хамгийн төгсгөлд байгаа элементийг шууд урагш нь авчингууда хоёр хүүтэй хүүг ялхтэн жишээч ингэж зүг байрлал нь оруулаад байгаа шүү дээ. Ингэх явцад бол нөгөө тэнцүү утгуудын хувьд бол дараалал нь алдагдах боломж үүсэж байгаа гэсэн үг. Тэгэхээр бол стейбл бол биш. Баг нэ. За тэгвэл яг саний дээрх аргыг implies болгохч болно. Яаж implies болгох вэ гэхээр зэрэг оролтын хүснэгтэн дээрээ оролтын хүснэгтээ heap бүтс гэж үзээд тэрэн дээрээ heap байгуулалт байгуулна гэсэн үг. За энэ бол яг түлхүүрүүд маань дурын heap одоо ямар ч heap бүтцүү дурын байрлал байгаа на гэсэн үг.
За тий ерөөхдөө энд яаж Дилт Макс гэдэг үйлдлийг ашиглаад бид нар яг оруулсан хүсэгтэндээ шууд хийд байгуулт хийж болно. За энийг бүгдээр яаж хийж болохыг энд харцгаая. За ер нь яаж хийж болох вэ гэхээр зэрэг энэ маань модныхоо цанглаа болгон дээрээ синк үйлдэл хийж болно гэсэн. За энэ бол эдгээрүүд бол хүүхдгүү L E N P эдгээр хүүхдгүү учраас зэрэг энэ дээр бол синк үйлдэл хийхдэггүй. А дээр бол хийхдэггүй синк үйлдэл хүүхдгүү. X дээр хийхдэггүй. Харин E дээр синк үйлдэл хийгдээд солигдоод ийнд байрлалд орж байгаа. Тэдэр синк үйл хийхээр зэрэг тэ бол угсаа 20 хүүхдээсээ баг байна. Харин энэ дээр дараа синк үйл хийгээд ингэ солилчин. Энэ дээр синк үйл хийгээд ингэ оруулчин. За өөр хаяа тари. Нэгтээ арай удаашулч. За заар дээр синк үлээгдэв ингэлээ. Одоо оо дээр синк үлээ. Тэгэхээр иш ороод иш очлоо. За дараад нь эс дээр синк үлээгдэд иш очоод. За тэгвэл одоо гарах та эхний гарах та хамгийн хийн гараа төгсгөлд нь аваачаа тавьчих. Тэ. Дараад нь төгсгөлтэй солихоор тэргээ зүв байрлал нь оруулаад ингээд тань дараагийнхын төгсгөлт нь оруулаад тайна гэсэн үг. Тэгэхээр энэ хип хуцаалтыг дуусгах элемент оронгууд ингээд байрлалыг солиод үүсгэж чинь тэ. За дараагийн элементийг сооч тавилаа. За дараагийнхын энэ тавигдаад хип хуцаалтыг дуусгангууд нь доош нь нөө живүүлэх үйлсээ хийж байна. За дараа нь юм байна. За гих мэтлэн delete max үйлдэлээ тасралтгүй хийгээд онгод угсаа хүсэгт маань ихээсээ баг ирэмбэд орох хэрэгтэй болж тарж байна. За энэ хүү зарчмаар хип сорт маань нэмэлт санахуу ашиглахгүйгээр тоонуудыг ирэмбэлж чадах нэ. Үсэгтэн байгаа үгцэн байгаа тоонууд. Ингэснээр зэрэг үсэгт маань яг ирэмлэгцэн хэлбэрт орч чадж байна гэсэн үг. За тэгэхээр ерөөхдөө яг макс хип үйлс маань яг юу хийж байгаа гэхээр зэрэг n-ийг 2-оос хулаад яг тэгвэл n-ийг 2-оос их элементүүд маань хөөхтгүү байж таарна. Тэгэхээр n-ийг 2-оос хулаад k-1-ээс их буюу тэнцүү байхад k-1-ийг багасгаад энэ дээрээс синк үйлсээ дуусгаж байна гэсэн үг. Мон байгуултыг хийнэ гэсэн үг. А харин эргүүлээд үсэртээ яг одоо ирэмлсэн дараалд оруулахад эхний байрлалд ба утгаа төсөөлөхдөө солиод тэгээд үндс дээрээс юм хүлтлийг хийгээд байна гэсэн үг. Тэгж хийж ажил мэд ба зүг байрлалд орж ирж байна гэсэн үг. За за ки хип сортыг яаж ажиллаж байгаа нь энээр харуулсан байна. За утга нь бол 11 элементтэй байгаа. N-ийг 2 хэрэг 5. За 5-ыг яг
тав дээр синк үлхэхээр чин тавын хүүхэд нь ихэр чин зэрэг 10 11 2 устаар нь хэрийн өөрөөс хойлоогоос нь их учраас зэрэг асуудалгүй ээл бол байранд байхна. За дараад нь нэгэр хоргодо тама нэгэр хоргодо дөрв болно. Тэр тигийн хувьд синк үлхэхээр тигийн хүүхэд маа зүүн баруун хүүхэд маа 8 болон 9 байгаа. Тэгэхээр MP-гээс их байна уу гэдэг шалгана. MP-гээс их байна. Тэгэхээр T бол байрандаа. За X-ийн хувь тэгэхээр дараад нь I маа нэгээр хоригдоод 3 болно. Тэгээд X-ийн зүүн баруун хүүхд тэгэхээр 3-ийг 2-оор жад 1 нь тэгэхээр 6 7 2 болж тарж байгаа. Тэр X 6 7 2-оос хойлоос нэг хүчээс X байрандаа. Дараад нь 2 нэгээр хоригдоод 2 1-ээр үгүй 3 маа 1-ээр хоргодоо I маа O-г заана. O-гийн хүүхдүүд ихэр зэрэг 4 5 2 болж тарж байгаа. 4 5 2 ихэр TL 2 ба. Тэгэхээр зэрэг энэ хоёрын аль их нь ихэр зэрэг T маа O-гийн байрлалд хүрч ирээд O маа T-гийн байрлалд ирнэ гэсэн үг. Тэгэхээр 4-ийн 2 хүүхд ихэр зэрэг 8 2 ба 8 стэ жишэнгүүд а p нь оосоо их тэр огийн байдлаар p тавигдаад o маань ишэж байгаа гэсэн. За дараад нь нэгэр 2 маань нэгэр хорогдоод тэ 1 болно. 1 болгонд s-ийг 2 хүүтэй хэр 2 3-тай шиж үзнэ гэсэн. Тэр s-ийг x-тэй солиод x-нд хүрэхээр s-ийн дээр ирнэ гэсэн. s-ийн хүүхдүүд ихэр зэрэг 6 7 ос торж байна тий. r a 2 r a 2 s-с баг учраас зэрэг s маань энэ байрлалтаа хатгалж үлдэнэ гэсэн. Тэр хип яг ямар даралт орцсон бэ гэхээр зэрэг хип бүсгэд маань юм байна. За энэ бол яг хагас ирэмжлэгдсэн маа. А тэнгуүтэ одоо их эхлээс нь хулаад нэг нэг элементийг гаргана гэсэн. Элементийг нэг нэгээр нь гараад төгсгөл нь болоо. X-ээ гаргаад X төгсгөл очоод T энэ дээр ирж байна. За дараад нь S-ийг T-г гаргаад T энд хүрээд S энд ирж байна. Дараад нь S энд оногдоод R энд ирж байна. Дараад нь R энд оногдоод P ирж байна. За P энд оногдоод O энд ирж байна тийм. Их мөшлийн иймэрхүү байдлаар ирэмлэгсэн дарааллыг үсгэж байна. За тэгээд яг математик анализ хийж үзэх юм бол за мод маань энэ шиг элемент агуулж байгаа. За тэгвэл яг бид нэр за модны өндөр h-гээ үзэхэд энийг тэ 2-ын h зэрэг дээр нэмэх нэгээс хасах нэгээ үзчээ. Зүгээр. Тэгвэл синк үйлдэл маань за хип сорт чин синк үйлдэлийг бол зангилаа болгон дээр синк хийгдэд хийгээд байгаа шүү дээ. Энд дээр хийгээд энд дээр хийгээд энд дээр энд дээр энд дээр энд дээр хийж байгаа тэ. Тэр хамгийн муу тохиолдолд үндс дээр синк үлхийхээр h-ийг харьцуултыг хийднэ гэсэн. Яагадгүй энэ яруулд очиж орно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр h харьцуултыг. За хоёр дахь төвшний хоёр элементийн хувьд бол h-с хоёрыг харьцуултыг хамгийн муу та. Гурав дахь төвшний дөрвөн элементийн хувьд бол h-с хоёр харьцуултыг. Яагадгүй доошо өндөр нь багасч байгаа учраас энэс. За дараагийн 8 элементүүдийн хувьд h-с 3 гэх мэтлээ. 2-ын h-ийг бол тэг харьцуулт хийгээд энэ хэлбэрийг бид нэр бодох хэрэгтэй гэсэн. 2-ын хэлбэрийг бодохоор иймэрхүү үр дүн гарч ирж байна гэсэн. Тэгэхээр синк үйлдэл маань ерөөхдөө энэс баг ийм үйлсээр тусчж байна гэсэн. Харж байна.
За хип сортын хувьд бол хип гэдэг үг байгуулахдаа 2-ийнээс баг харьцуулалт 2-ийнээс баг солих үйлдэл хийгээд болж байна. Тэ. Сайн бид нэр нийт солих тоо нь бол 2-ийнээс баг гэдэг нь харьцаа. Харин харьцуулалт нь 2-ийн бага яа гэвэл харьцуулалт чинь хоёр хүүхдийн харьцуулалт хийж байгаа учраас зэрэг а дараа бид нэг нэгээр нь элементүүдээ гаргах хэвээр тэн дээр бол бид delete max үйлдэл хийрэлж байгаа тийм а тийм учраас зэрэг энэ маань n log n ерөөхдөө үйлдэл зарцуулна гэсэн тийм учраас зэрэг яг энэ n log n эн логийн нэр ирэмтлэх нь heap sort гэдэг үйлдэл маань. За merge sort-ийн хувьд бол яг нэмэлт хүснэгт ашиглаад байгаа тий. Харин cook sort-ийн хувьд бол хамгийн муу тохиолдолд квадратаар ажиллах. Эн квадратаар ажиллах боломжтой байгаа. Харин heap sort-ийн хувьд бол яг л эн логийн нэр ерөөхдөө ажиллаад дуусна гэсэн. Тэгэхээр heap sort гэдэг бол яг хугацаа болон санахуу хавьд бол яг л хамгийн сайнаар n log-ийн нэр хийж чадна гэсэн. Гэхдээ сул тал нь бол яг дотоод давталт нь cook sort-ийнхээс илүү их болж байгаа. За catch-ийг бол сайн ашиглаж чаддаг. Тэгээд stable биш sort algorithm болж тарж байна гэсэн. За бас intro sort гэж бас sort-ийн арга байна. Энэ яг юу гэхээр зэрэг нэг практикт яг cook sort-тай адилхан хурдан. Хамгийн муу тохиолдолд оо n log-ийн нэг n log-ийн нэр эмэлдэгтэйг implicit sort ба. За энэ яг яадаг sort вэ гэхээр зэрэг зөв cook sort ажилласна гэсэн. Cook sort-ийг ажилуулад хэрвээ яг cook sort-ны гүн нь 2-ийг үржүүлэх нь log-ийнээс хитрээд явчих юм бэлтэй. Доош recursive гүн нь 2-ийг үржүүлэх нь log-ийнээс хитрээ явчих юм бол энэ дээрээ heap sort-ийг ажилуулад эхэлдэг байна. Тэгээ энэ 16-тай тэнцсэн үед insertion sort-ийг ажилуулад ирэмтлээд явчихна гэсэн. За яг энэ intro sort-ийг юу хэрэглэдэг вэ гэхээр зэрэг C++.NET framework-уудыг авч ашигладаг ба. За За C++-ийн ирэмтлэх юу бол algorithm гэдэг санд байдаг. Algorithm гэдэг санд. Тэгээ нэг яг яаж ашигладаг вэ гэхээр зэрэг за гэдэг үгснэгт ингээ үсгэчээ те дотор нь 5 3 4 1 2 гэдээ татгалчээ. Тэгээд а сайд үсгэл хайг нь оноод өгчээ. Тэгээд бид нар ингээ ирэмтлээд харъя л да те. Тэгвэл одоо ирэмтгэсэн гарч ирж байна. За энэ алгоритм сан дотор байдаг функц маань STL algo гэдэг юм хийдэр файл дотор байж байгаа. Эндээс бид нэр sort функцийг хаангууд за sort функц маань ингэ явж байна тий. А энэ sort функц маань яг юг дууд чинь ихэр зэрэг за энэ дотор сайн харагдаж байна. Sort функц маань хоёр дугаар зураас тэ sort-ыг дуудаж байна. Хоёр дугаар зураас тэ sort маань
За энд байна. Intro sort дуудчихын тий. Тэнд нар ба төгсгөл хаягаасаа эхлэл хаягаасаа хойсортой логаритм аваад тэрийг хоёроор үржүүлсэн утгыг intro sort руу дамжуулж өгч байгаа. Энэ маань яг нэг зааглах юм гэсэн. За intro sort маань ингэ ажиллаж байна. Энэ intro sort маань эгүүний лимит нь тиг болоо тэ. Саяны хоёр логарифм аваад хоёроор үржүүлсэн утга маань энэ гүний лимит гэдэг утганд ирж байгаа. А тэгээ энэ нь яг рекурсив дуудагдах болгоно нэгээр хорогдож байгаа. Энэ дээд лимитээ нэгээр хасчих жаа. А тэгээд энэ маань тиг болонгууд partial sort-ыг дуудаж байна гэсэн. Partial sort. Partial sort маань энд ажиллаж эхэлж байна. Тэн дээр heap select, heap sort, sort heap гэдэг үйлдэлүүдийг хийж байна тийм. Sort heap-ууд нь өөр файл дотор байх шиг байна. За энэ хүү зарчмаар ерөөхдөө C++ хэлний sort хэрэгжүүлсэн байдаг байна нэ. За тэгвэл heap sort-ийн давуу тал нь за чанаруудын эндээс харъя. За heap маань int class бол мөнтэй heap sort маань багцаа нэмэлт санах хоёрлэггүй stateful бол биш байгаа. За хамгийн санда 3 энер ирэмэлж чадна гэж байна тийм. Хамгийн муу тохиолдолд 2 логин 2 энийг үржүүлэх нь логин. За дундчтай ер нь бас логин гэдэг байна нэ. За тэгээд та бүхэнд анхаарал хандуулсан баярлалаа. Тэгээд даалгавар шахих хэрэгтэй амжилт хүсье.